Юу гэж юм та? Аа? Чи цахилгаан зохиолж өглөө шүү дээ. Хорогоо хийж болохгүй шүү дээ чи. Аа? Зэнаа шаарч чи. Чи одоо эднэстэй лээ. Нэг нас ахын зүг чи насны зүг божигмалдаг байлаа шүү. Хүн нэг настай хүүхд чинь улсынхаа ирээдүйн сайн сайхны төлөө зүтгэж байгаа байхгүй. Эс. Та зург мөн ансагчлаа. Энэ юм юм ярьдаг ч юм чи. Өдөрлөг хүчилтэй байна. Э, өдөр. Good morning. It's breakfast time. Хоёул жоох ярина заяа. Чи наашаараа чи. Бити хүн юм яриад чи яагаад цаашаараа юм бэ? Нэг настай хүүхд гэдэг чинь хизээч чам шиг ингээд зураг үзээд хүүхдээ юм бэби тийм юм үзсэн. Хизээч ингэдэггүй л байхгүй юу? Чи ваа нэг настай хүүхд чинь одоо юу эсэг хийхтэй тийм үстэй. Чи ингээд уйлж муйлаа. Ингээд ээж бэжигээ санаал ингээд дарваа гарч игвэл эргэлэл байж хэвээр бас биш байхгүй юу? Ойлгож байна уу? Чи миний юу ярьж байгааг ойлгож байна уу? Аа? Чи ойлгох хэрэгтэй байхгүй юу? Нэг нас 7 хоног гэдэг чинь ваа. Чи наашаараа л да яах гэдэг юм бэ? Хүн юм яриад штэ би чамд. Харин тэгээд хэлээд штэ би. На нэрээ цангаа бол заа юу? Одоо чи ерөөсөө хүн болохын төлөө төлөвшил зөв хүмүүжлийг болж байгаа. Одоо чи эрхлэг нас чинь дууссан ойлгосон уу? Одоо тэгээл нэг юм л болоо тэгэл ээж мэжигээ гарч явангууд нь дагаж магаал. Тэгснэ ингээл аам аавынхаа санаж орондоо шиж чинь тийм байхгүй заяа. Одоо ингээд чи насны үеийн хүүхдүүд бас амжилттай хүүхдүүд бас байна шүү дээ. Чи одоо ингээл ээжигээ явсаас 3 хүнд дараалал шийдэж байгаа байхгүй. Ингэж болохгүй шүү дээ. Шээс мэсийг хүрч байгаа бол чи надад ямар нэг аргаар хэлмээр байна. Памперс болтыг хүсээд байхаар бол биш байхгүй. Чи гэрте байгаа үед бол памперс бол хэрэглэмээр байгаа байхгүй. Одоо жоо зөрөгтэй бай зөө. Одоо цоглог бай зөө. Ер нь цоглог бай. Бити тэгээд унжигаадаа бити мэдүү. Чи яагаад далганаад байгаа юм бэ? Хэд чамайг ингэж би цоглоогүй гэсэн болохоос ингэж хөгжим тавьчаад ингэ бүжиглээ далганаад гэж хэлээг үстэй. Аа? Үн нэг далганаал бүжиглээ л зүгээр. Гар мараа яагаад байгаа юм? Биш. Цоглоогүй гэсэн би чамайг зүгээр ажиллаж хөдөлмөрч бай, юм сурч мэдэж бай гэж хэлсэн болохоос чамаа ингэж хаа хамаагүй хөгжим тавьчаад бүжиглээ гэж хэлээг байхаа. Чи өөр нэг дундуур ойлголтгүй юм биш бас тий. Тэгээ үзэгчд баяртай гэлч. Баяртай. За.